Улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны лхав гарагийн хуралдаанаар тарилгын тухай хуулийн шинчилсэн найруулгын төсөл болон холбогдох босод хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Хэлэлцүүлгийн үеэр Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 23-2-1 заасны дагуу нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийн зарим зүйл заалтыг гүйцэн боловсруулах чиглэлийг хуралдаан даргалагчаас өгсөний дагуу хуулийн төслүүдийг хэлэлцүүлэгт бэлгэх үүрэг бүхий ажлын хэсгээс гаргасан саналын томьёолоор санал хураалт явуулсан юм. Санал хураалтын явцад улсын хурлын гишүүнх баяр төслийн 27-гийн 2-т 5 жилийн хугацаатай гэж нэмэх саналыг гаргалаа. Энэ саналыг Монгол Улсын их хурлын дэгийн тухай хуулийн 23-2-3-т заасны дагуу байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй дахин санал хураалах шаардлагатай гэж үзсэн тул уг саналаар санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн юм. Ингээд ажлын хэсгээс гаргасан саналын томьёолоор үргэлжлүүлэн санал хураалт явуулах явцад гишүүдийн эрсдэлээс шалтгаалан хуралдааныг хойшлуулахаар шийдвэрлэсэн юм.